Дандаа эцсийн хэлцүүлгүүд байгаа. Тий. Улсын их хурлын дарга ихэнхшүүдээ Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 3 дугаар сарын 27-ны өдөр Улсын их хурл өргөн мэдүүлсэн төрийн аудитын тухай хуулийн шинжсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг Улсын их хурлын 2019 оны 4 дугаар сарын 23-ны өдрийн хуралдаанаараа хийж эцсийн хэлцүүлэгт бэлдүүлэхээр төсвийн байнгын оронд шилжүүлсэн болно. Төсвийн байнгын ороо хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлгийг 2020 оны 4 дугаар сарын 28-ны өдрийн хуралдаанаараа хийлээ. Төрийн аудитын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн анхны хэлцүүлгийг нэгдсэн хуралдаанаар явуулах үед хуралдаан даргалагчаас төрийн аудитын байгууллагын төсвийн төслийг улсын хурлд өргөн мэдүүлэхийг, төсвийн тухай хуульд нийцүүлэн найруулгын хувьд дахин томьёолох чиглэл өгсний дагуу дээрх асуудлаар санал хураалгахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонгт хэмжлээ. Байнгын хороо Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-ын 1-р хэсэг заасны дагуу нэгдсэн хуралдааны анхны хэлцүүлгээр олонхийн санал авсан зарчмын зөрүүтэй сануудыг төсөлд нэмж тусхан эцсийн хувилбарыг төслийг тараасан болно. Төрийн аудитын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг нэгдсэн хуралдаанд танилцуулж батлуулах саналыг байнгын хороо хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн бөгөөд байнгын хороноос эцсийн хувилбарын төсөл эцсийн хэлцүүлэгт бэлдсэн тухай танилцуулгыг төслийг та бүхэнд тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ төрийн аудитын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төрийн аудитын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, банкны тухай хууль нэмэлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажиллуулчлагыг худалдан авах тухай хууль нэмэлт оруулах тухай, газрын төсний тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төсвийн тухай хууль нэмэлт оруулах тухай, аудитын тухай хууль нэмэлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуулийн төсний эцсийн хувилбарыг төсөл эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн тухай төсвийн байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж өхийг, хуулийн төслийг баталж өхийг тавхнаас хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, аюурлагчанд баярлалаа. Ажлын хэсгийг хуралцаж ирсэн байна. Ажлын хэсгийг танилцуулъя. Зандан Бат, Монгол Улсын Ерөнхий Аудитор, Дунд Хорол, Үндэсний Аудитын